Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид үнж хэрэглэгчдэд зориулсан урамшууллын бас нэгэн шинэ боломжийн талаар та бүхэндээ танилцуулах гэж байгаадаа таатай байна. Амар даатгал UDS application-д нэгдлээ. UDS application харилцагчдаа дэмжих loyalty хөтөлбөр хэрэгжүүлэх боломж бүхий application юм. Энэхүү application-ыг та гар утсандаа татан суулгаснаар манай бүтээгдэхүүн үйлчилгээ, хүндлэлт урамшууллын талаарх мэдээллийг цаг алдалгүй авч бодит хүндлэлт эдлэх боломжтой юм. Юуны өмнө та UDS application-ыг гар утсандаа татан суулгаарай. Харин дараа нь application-ээ нээгээд энэхүү QR кодыг уншуулснаар манай амар даатгалын шинэ хэрэглэгч болон бүртгэгдэх юм. Харин бид шинэ хэрэглэгч бүртээ Welcome Point буюу 5000 оноо бэлгэлж байгаа бөгөөд та даатгалын бүтээгдэхүүн үйлчилгээ авахдаа энэхүү оноогоо ашиглан 5000 төгрөгөөр хямдруулан авах боломжтой юм. Танд амжилт хүсье.